За энэ төсвийн хэмнэлтийн тухай хуулийн төслийг дагалдаж орж ирж байгаа аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн төсөлд санал өгмөр байна. Энийг байнгын хорооны дүгнэлтэнд заавал оруулж өгөөч гэж хүсмээр байна. За энэ дээр одоо ямар санал байна вэ гэхээр нэгдүгээрт өөрийн хөрөнгөөр барьсан хүүхдийн цэцэрлэгийн зариултын байрлалыг бусдад түрээслүүлэн цэцэрлэгийн хүртээ хэмжээг дэмжих чиглэлсэн үйл ажиллагааны одоо зардлыг аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас чөлөөлмөр байна. Ийм санал. За хүүхдийн цэцэрлэгийн барилга байгууламж барих, өргөтгөх, засварлах зорилгоор аж ахуйн нэгж байгууллагаас өгсөн төврийн хандвийг мөн одоо хандвийг энэ татвараас чөлөөлөх. За мөн ашигын бус зорилгоор нэн шаардлагатай байгаа сум, дүүрэг, цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны барилга барьж бэлгэлсэн орлогыг за мөн цэцэрлэгийн үртэмжийг нэмэгдүүлэх зорилгоор барилгын холбогдох норм стандартад нийцсэн орон сууцны барилгын нэг давхрын байр талбайг сургалтын зорилтоор ашиглуулсны түрээсийн үйл ажиллагаанаас олсон орлогод ногдох албан татврыг 50% гэсэн ийм татврын дэмжлэгийг хувийн хэвшилт энэ босролын салбарт оруулж байгаа хувь нэмэр гэдэг утгаар нь татвараас чөлөөлөх энэ саналыг зарчмын зөрүүтэй саналыг бол төсвийн байнгын хороонд одоо оруулах гэж байна. Тэгвэл энийг манай байнгын хорооны санал дүгнэлтэнд оруулах саналтай байна. За би түрүү хэлсэн. За ондром гүшүүн санал гаргаад одоо энэ санал дүгнэлтэнд оруулъя гэсэн юм. Хүсэлт гаргаж байгаа нь маш зүйтэй. За Монгол Шинэ Засгийн газрын их хурлаас санаачлаг гаргаад энэ цэцэрлэгийн ээлжийг байхгүй болгох, ялангуяа энэ тэгш хүртээмжтэй байх хамрах тойргийг чигд болгох, дахин хуваарлах, төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааг дэмжих чиглэлийн энэ бодлогууд бол маш зүйтэй байгаа. Эцэг эхчүүд, залуучуудын ялангуяа хамгийн их хүсэж байгаа энэ шийдлүүд орж ирэх ёстой. Тэгээд боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг энэ мэрэгжлийн хамгийн байнгын хорооны хувьд бол энэ асуудлыг санал дүгнэлтэнтэй оруулаад тэгээ санал хураалтыг бол төсвийн байнгын орон дээр өгөх одоо юм саналтаагаар явуулчээ. За Монгол улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн төрийн хэмнэлтийн тухай хуулийн төсөл болон хүүхдийн цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх талаар авах арга хэмжээний тухай улс оргийн тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дууслаа. Боловсрол соёлын шинжилгээний спортын байнгын ороноос гарах санал дүгнэлтийг улс оргийн гишүүн Жаргалмаа төсвийн байнгын орооны уралдаан танилцуулнаа. Боловсрол